Өнөөдрийн мэнд төргий Монгол банк та бүхний гаргасан энэ төрөөс мөнгөний бодлогын талаар 2025 онд баримтлах үндсэн чиглэлийн төсөл гэсэн энэ сайхан ном байна л та. Гашууд манаас нэлээд олон асуулт авахсад асуучлаа. Би гэхдээ ганц хоёрын нэмээд асуучих гэж бодож байна. За манай улсын инфляц хавсарсан шокуудын үлгэр 2022 оны дунд үртэл эрчтэй нэмэгдэж 16.9% төрөөд байсан. За 2023 оноос тогтворчж экспорт ирчимчсний хэрэгцээ мөнгөний бодлогын төлөв чанга төвшөнд хадгалагдсанаар инфляц 2024 оны 7 сард 5.5% буурсан. За 2025 он зорилттой төвшөнд хадгалагдахад дараах хүчин зүйлс чухал үр өгөх гэхээр байна гэж. За нэгдүгээрт худалдааны түнш орнуудын эдийн засгийн доктортой аж худалдааны эргэлтэд доголдол үүсэхгүй байх. Хоёрдугаар удирдлын шинжтэй үнэн өсдөг дотоодын хүнсний бүтээгдэхүүний нийлүүлэлтийг докторжуулж үнийн хилбэлцлийг бууруулах. Гуравдугаар төсвийн зардал огцом нэмэгдэж инфляцид үзүүлэх эрэлтийн дарамтыг нэмж өдөөхгүй байх гэдгийг инфляцтай холбож та бүхэн өөрсдөө энэ гурван үзүүлэлтийг гаргаж ирсэн байна л да. Тэгээ энэ Монгол банк маань ярихаараа арилжааны банкнуудын бодлогод бид нар оролцохгүй, хувийн банк, хувийн бизнес гэж яриад байдаг. Нөгөө талдаа та бүхний энэ инфляцтай холбоотой асуудал дээр ч гэсэн хувийн аж ахуйн нэгжүүдийн асуудлынд ихээр хөндөгдөж байгаа. Тэгээ цаашдаа Монгол банк өөрөө ийм байдлаар хувийн хөвшил өөрийн бодлого гэдэг хэлбэрээр явах юм уу? Эсвэл Монгол банкныхаа бодлогыг барих юм уу? Одоо саяны 3 үзүүлэлтийг та бүхэн маань өөрсдөө хангаж чадна гэж үзэж байгаа юу? Нэгдүгээр асуулт. Хоёрдугаар асуулт та бүхний стратеги дээр жижиг дунд бизнесийг санхүүгийн үр дэмжийг сайжруулах гэж хэвчсэн ба. Яаж зээлийн хүчин буурахгүй баг шүү дээ. Яаж энэ хувийн хөвшил аж ахуйн нэгжүүдийн санхүүжилтийг бизнесийн санхүүгийн үр дэмжийг сайжруулах юм. Цаашдаа бид нар жижиг дунд бизнесийг дэмжиж яваад байдаг, эдийн засгийг хөдөлгөөл яваад байдаг. Энэ дээр Монгол банк яг ямар бодлого гаргаж байгаа юм бэ гэдгийг асуух гэж байна. За зээлийн хүтээ холбоотой асуудал дээр сая бас энэ хамгийн гүшүү асуудсан учраас нэг хол юм яриад яах вэ? Гэхдээ энэ зээлийн хүүтэй холбоотой асуудал дээр голчлон Монгол банк өөрөөсөө бас тодорхой хэмжээний бодлого гаргахгүй болвол болохгүй. Болохгүй. Зүгээр энэ бол арилжааны банкнуудын өөрсдийн асуудал гэж айчдаг ийм хэлбэр үеж болохгүй байхгүй. За ипотекийн зээлийн хүртэмжтэй холбоотой асуудал. Орон нутагт бид нар өнөөдөр орон сууцчлах хөтөлбөрийг хэрэгжүүлчихэж өнөөдөр бид нар хот хөдөөгийн сэргээлт засгийн газрын бодлого явуулдаг. Дээрэс нь орон нутагт бид нар өнөөдөр орон сууцчлах бодлогыг явуулахгүй, явуулахгүйгээр яг өнөөдөр орон нутагт ямар байна гэж багш байхгүй, эмч байхгүй. Өнөөдөр багшгүй болж байгаа сумдууд их байна шүү дээ. Тэгээ бид нарын ипотекийн зээлийн асуудал, энэ хүртээмжтэй холбоотой асуудлуудыг цаашдаа бодлогын төвшөнд нь барьж явуулахгүй бол бид нар зөвхөн бодлогын төвшөнд баялагын сангаас орж иж байгаа мөнгийг л гаргаж өгч байгаа гэдэг хэлбэр дээр байгаа даймэргүй байгаа. Ер нь бол ипотекийн зээлчин бол яг нэг үгэлхэд дээрэн болчиход байна шүү дээ. Сайн их хамгийн гшүү хэлж чинь 80 саяг аваад 300 саяг төлж чинь гэдэг. Тэг ийм дээрмийг Монгол банк хүлэн зөвшөөрөж яваад иж болж байгаа юм. Энэ чинь яг нэг үгэлхэд дээрэм шүү дээ. Тодорхой төвшөнд барих хэвээр иргэцэн хувьдч төр, ёс зүйн хувьдч төр тодорхой зарчимтай байх хэвээр байхгүй. Энийгээ бид нар бас сайн бодох хэвээр. Бүссэн хөгжлийн бодлогын хүрээнд бол татварын ялгамжтай бодлогыг хэрэгжүүлнэ гэж заацсан. Та бүхний стратеги дээр эдийн засгийг олон тулгууртай болгон төрөлжүүлнэ гэж байгаа. Энэ бодлого цаашдаа 2025 онд яаж явах вэ? За тэгээд тэр салхитын мөнгөний ордоос ахмадын тэтгэврт хэлсэн яг энтэй холбоотой бүрэн мэдээлэл өгөөч гэж хүсэж байна. За баярлалаа. За ажлын хэсгийн 6 дугаар микрофон. Лавсрын хэрэгэл гэж хариулъя. 161. За бүтэн гүшүүний асуултанд хариулъя. Тэгээ инфляци бол одоо Монгол банкны үндсэн зорилго. Тэгэхээр инфляцийг бол өөрийн онцсон энэ тоо хэмжээндээ барих нь бол одоо манай үндсэн үйл ажиллагаа байгаа. За тэгээ эх хонд инфляцийг тогтвортой ойлгоход бол ийм гурван хүчин зүйл байна гэж ярьж байгаа нь. За нэгдүгээрт гадаад. За Монгол улсын экспортын бүтээгдэхүүн бол ерөнхийдөө бараг 90% нэг улс руу гарч байгаа. Манай одоо экспортын бүтээгдэхүүний дотор нь авч үзэх юм бол уулуурхаан бүтээгдэхүүн 93%. За уулуурхаан бүтээгдэхүүний гол одоо нүүрс, зис, тэгээ төмрийн хөдөр, жонш гэдэг юм ингээд нийтгэр бүтээгдэхүүн ерөнхийдөө нэг зах руу гардаг. За тухайн улсын одоо
эдийн засгийн өсвөлт байдлаас бүх одоо үн бол энэ түүхийд үн бол их хамарч байгаа. Ялангуяа бүгднайм дэвтэд ард улсын одоо эдийн засаг өсвөлт саарж байгаатай холбогдуулаад нүүрсний үнэ ингээд буурад явж байгаа ч гэдэм үү. Ингээд энэ зүйл бол хамгийн чухал. За энэ маань өөрөө валютын нөөцөөр ханшаараа дамжиж байгаа. Би түрүүн бас Баярбаатар гишүүний асуултанд хариулахдаа манай ийм импорт одоо энэ хэрэглээний саксны 420 бүтээгдэхүүний 50 нь бол импортын бүтээгдэхүүн байгаа гэж байгаа. Импорт нь өөрөө ханш доктортой байвал импортын бүтээгдэхүүний үн доктортой байна л гэж харж байгаа. Тэр утгаараа энэ бол хамгийн чухал нөлөөтэй байгаа. За хоёр дахь нь бол тэр улирлын шинжтэй. Ялангуяа одоо ингээд зум бол сүүний үн бол ингээд нам төвшөнд махны үн бас доктортой хэмжээнд байдаг бол өвөл хаврын үед бол эргээд өсчдөг хомсдолд ороод тэгээ энэс хамаарад бас инфляци өөрөө ингээд савлаад байдаг. Тэгэхээр нийлүүлэлтийн доктортой шүлжээтэй байх, үнийн доктортой байлгах, нөөц нь хангалттай хэмжээнд байх нь бол бас маш чухал байгаад байгаа. Тэгээ энэ утгаараа энэ зүйл бол маш чухал байгаа гэж ярьж байгаа. За гурав дахь нь бол таны хүндсэн дээр төсөв байгаа мэдээж өнгөрсөн онд бол цалин тэтгэвэр тэтгэмж нэмэгдсэн. Тэр утгаараа энэ онд бол одоо өрхийн хэрэглээ бол нэлээд сайжирсан. Өрхийн орлого нь сайжрахын хэрэг зэрэг өрхийн хэрэглээ нь бас нэмэгдээд байгаа. Тэгэхээр өрх хэрэглэн гэдэг маань өөрөө бас зах зээлийн эрэлтийг бий болгож үнийг бол бас дээш нь гарах бас нэг шалтгаан болж байгаа. Тэр утгаараа төсөв өөрөө үр их огцомт хэлэхгүйгээр доктортой хэмжээнд байх нь бас мөнгөний одоо манай инфляцийн зөрөлдөнд бол бас нэмэртэй гэдэг талаасаа ингэж тайлбар байгаа. За дараагийн санхүүгийн үрдэмжтэй холбоотой асуудал дээр нь Монгол банкны зүгээс бол нийлүүлэлтийн шүлжээг нэлээд идэвхжүүлэх гэж байгаа. Нийлүүлэлтийн шүлжээ гэдэг маань нөгөө кластер маягаар жишээлбэл одоо манай төвийн бүс дээр ялангуяа газар тариалан их байдаг газар бол үйлдвэр тэрний боловсруулах үйлдвэрүүд нь энчэнэ байх, ойрхон байх. Тэгээд бэлтгэн нийлүүлэгч үйлдвэр хоёр хооронд гэрээгээ байгуулад тогтмол харилцаанд орох нь бол чухал гэдгээр энэ асуудлыг ядж байгаа. Тэгээд тэр утгаараа ялангуяа тэр одоо хоршооны зээл гарч байгаа ч тохиолдолд бусад жижиг дунд үйлдвэрийн зээл дээр ч гэсэн айлхоор тэр нийлүүлэлтийн шүлжээ нэг нь түүхийдээ нийлүүлдэг нөгөөх нь дараагийн хагас боловсруулалтын бүтэн боловсруулалтын хийдэг энэ процессыг гинжин маягаар болгох энэ нэг Монгол банкн дээр ялангуяа жижиг дунд үйлдвэрийн зээл дээр идэвхжүүлэх ийм зорилгыг. За одонгийн цогтөрлөгч асуулт.